Та 4 жил улсын хурлын дарга хийсэн шүү дээ. Тэгээ өнөөдөр Халтмаагийн батлаг гэдэг эрхийлэгчийн одоо үгээр ийм хууль бариагүйж байгаа чинь би өнөөдөр өөрөө чи гайхаж чинь. Миний урд нь ямар ажил хийжсэн энэ хуулийн төслийг өргөн барихад огт падгүй. Огт падгүй. Би цалин авдаг ажлаа хийж байна. Парламентын дархлааг байхгүй болох чи та нартай хэн болох юм? Та нар бүгдээр гөлөг болно шүү дээ. Бүгдээр гөлөг болно заяа. Та нар бүгдээр бүлтгэдүүлнэ. Улаан сайдгаа дальж байгаа тараад ахын байхгүй. Та бааш та зүгээр л хинч болно. За муухан харагд чи нэрднэ гэшүү нэ. Юу юунаас хамгаалаад байгаа чин ойлгомжгүй шүү. Хариулт дууслаа.